Манай NCT Percon компани хамт олон улиран одож буй 2024 онд улс эх орныхоо барилгын салбарт иргэний болон инженерийн зориулттай барилга байгууламж, төмөр бетон хийцэдлэлийг чанар стандарт, шинэ технологийн шатанд гаргахад чиглэсэн бүтээн байгуулалтын ажлыг амжилттай хэрэгжүүлэн ололт амжилтаар дүүрэн үдэж байна. Бид ирж буй шинэ онд нийгмийн хариуцлагын хүрээнд барилгын салбарын ногоон ирээдүй рүү чиглэсэн судалгаа шинжилгээний ажлыг эхлүүлэх, бүтээгдэхүүн үйлдвэрлэл, үйлчилгээний чанарыг сайжруулах, менежментийг бий болгох, компани бие даасан засаглалыг хөгжүүлэх зэрэг урт хугацааны үндэсний хөрөнгө оруулагч компани болох зорилго тавин ажиллаж байна. Монголын барилгын салбарт ногоон ирээдүй бүтээлцэхэд хамтран ажиллаж буй NCT Group-ийнхээ нийт хамт олонд амжилт бүтээлээр дүүрэн салбартаа манлайлагч үлгэр жишээ хамт олон байхыг хүсэн ерөөе. NCT Percon компани нийт хамт олонны өмнөөс та бүхэндээ шинэ он, шинэ жилийн баярын мэнд хүргье.